Тан эдийн засгийн нөхцөл байдал хүндэрч байгаа учраас засгийн газарт яаралтай арга хэмжээ авах тухай саналыг улсын хурлдах ардчилсан намын зөвлөлөөс гаргажээ. Эдийн засгийн хүндрэлээс улс орныг хамгаалах эхний алхам нь жижиг дунд үйлдвэрлэл болон бизнес эрхлэгчдэд 3% хүүтэй зээл олгох арга хэмжээг нь. Тиймээс уг хуулийн төслийг санаачлан улсын хурлд өргөн барьж байгаа юм байна. Арилжааны банкуудын их үсрээр жилийн 17-18% хүүтэй зээл авсан жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжиж тэдний зээлийнх нь хүүг 3% зээлээр солиулах тухай хуулийн төслийг ардчилсан намын зөвлөлд боловсруулсан байна. Том аж ахуйн нэгжүүдэд нэгээс 3 сарын эдийн засгийн эрсдлийг даах чадамж байдаг бол жижиг аж ахуйн нэгжүүд өрхийн болон бичил бизнес эрхлэгчид эдийн засгийн эрсдлийг даван туулах чадвар суугаагүй байдаг гинэ. Монгол улсын 2020 оны төсвийн тухай хуулийн 2-р хасалт заасан 2020 оноос 21 он 22 оныг дамжин хэрэгжих 1.4 их найт төгрөгийн төсөвт өртөг өхий 383 барилга арга хэмжээг хасаж хэмнэлсэн 355 тэрбум төгрөгийн их үсвэрийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан шилжүүлж жижиг дунд бизнес эрхлэгчдийн жилийн 3% хүүтэй 100 сая хүртэл төгрөгийн зээл олгохыг Төрийн банкаар дамжуулан зээл олгохыг арилжааны банкны өндөр хүүтэй зээл авсан иргэн аж ахуйн нэгжийн зээлийг банк хорондын тооцоогоор баг хүүтэй зээл шилжүүлэх зэрэг арга хэмжээ авч хэрэгжүүлэх хуулийн төслийг өнөөдөр бид нар өргөн барьж байна. Азийн хөгжлийн банк бусад байгууллагууд Монголын эдийн засагт энэ ковид вирусын нөлөөлөл яаж тусах вэ гэдэг тооцоонуудыг гаргасан байна. Сая хамгийн сүүлийн гаргасан мэдээгээр бол манай эдийн засгийн өсөлтийг нэг 0.74% одоо энэ вирусын нөлөөлөлөд эдийн засгийн өсөлтийг доош нь одоо чангах нэ гэдэг ийм тооцоо гаргасан байна. Тэгэхээр яг ямар үзүүлэлтүүд энэ эдийн засгийн өсөлтийг бууруулахад нөлөөлөх гээд байгаа дээр нөгөө онцолж ийм оновчтой ухаалаг хамгаалтын энэ төлөвлөгөөтэй баймаар байна гэсэн газар. Нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлөх, түрээсийн орлогоос чөлөөлөх зээлийн хүү тодорхой хэмжээнд төлөхийг чөлөөлөх арга хэмжээ бол зөв. Гэхдээ энэ бүх арга хэмжээ бол яг бодиттойгоор аж ахуй нэгж бизнес эрхэлж байгаа хүмүүсийн нуруунд дээр ирж байгаа тэр ачааг хөнгөлөх биш, тодорхой хугацаагаар зөвхөн хойшлуулж байгаа учраас энэний оронд шууд хамгаалтын энэ зээлийн үгийг бодиттойгоор бууруулах арга хэмжээг авах нь яг өнөөдөр цагт бол оновчтой байна гэж үзэж энэ хуулийн төслийг өргөж орж байгаа юм аа. Эдийн засгийн хүндрэлээс сэргийлэхийн тулд шаардлагагүй хөрөнгө оруулалтаа танах ёстой гэдгийг мөн хэлж байгаа. 1.4 их найт төгрөгийн өртөг өхий 300 гаруй барилга объектуудыг төсвөөс хасах зэрэг нийтдээ 400 гаруй тэрбум төгрөгийн асуудал төрийн банкд байршуулж буй жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид жилийн 3% хүүтэй зээл олох хуулийн төслийг боловсруулад байгаа юм байна. Энэ жил тэмдэглэж байгаа мөнгө шүү дээ 300 одоо хэдэн тэрбум байлаа 350 тонн тэрбум. Мөн одоо энэ өнгөрсөн оны бас шилжиж байгаа бас нэг хэдэн төгрөг байгаа тийм ингээ нийлээд 400 орчим тэрбум төгрөгийн их үсвэрийг одоо төрийн банкнд байршуулах тэндээсээ одоо жижиг дунд үйлдвэрлэлийн сангаа дамжуулан одоо энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа аж ахуй нэгж байгууллага иргэд дээ жилийн 3% хүүтэй одоо энэ зээлийг бол олгоё гэж байгаа. Тэгэхээр өнөөдөр их хэвчтэй маань хувьд бас шууд шүмжиж хэлэхэд бол мөн төрийн албан агшийн цалинг нэмэгдүүлсэн ч алагчилж төрийн өндөр албан тушаалтнуудын цалингийн өндөр нэмэгдүүлж төрийн албаны тэргүй игнэнд ажилдаг эмч цагдаа онцгой байдлын ажилтны цалинг нэмэгүн шудраг үсгдгийг тус зөвлөл илэрхийллээ. Одоогоор нийт 3500-аас 5000 орчим жидүү эрхлэгчид арилжааны банкаас өндөр хүүтэй зээл авч үйл ажиллагаа явуулсан байна. Ардчилсан намын өргөн барьж өгөх хуулийн төслөр бол эдгээр тооны аж ахуй нэгжүүдэд 100 хүрлэх сая төгрөгийн зээлээ 3% шилжүүлэх боломж бүрдэх юм байна.